Чамайг хайрлах хүсэлтэй асан шатан чамгүй бол үхэн хатан. Ийм л байх учиртай сэтгэл юм гэж юу? Хаврын салхийг сөрөн сөрөн чам руу. Өө, өнөөдөр сайхан байна даа. За. За, чамаар юм. Нам тавина дөө. Хөөе, юм асууя. За. Чи өчигдөр театр явах явж байсан шүү дээ. Ямар их? Яагаад бэ, хоёр давхар нэг бантай явж байсан? Оо, Аянгатай хамт явж байсан уу? Аянга нь. Аа, Аянгаа чи их эвгүй дээ. Чи яасан, сайн болчихсон юм? Аа, үгүй. За, би одоо бэлтгэлтэй явлаа. За. Баяртай. Маргааш чамайг харна гэхээр үрзэж өгдөггүй дээ. Зүдэн дундаа уулзъя гэхлээр нар жаргаж өгдөггүй дээ. Чамайг бодох бодохгүй дунд босгосан дайлан би зогсон. Чамтай харс тулах тэр агшин зүрх минь татаа орсон. Харангасан чамдаа харин сэтгэл надад орсон. Яра яран дурласан чамдаа биш ямагт бүхнээ зориулсан. Харангасан чамдаа харин сэтгэл надад орсон. Яра яран дурласан чамдаа биш. Уучлаарай. Хамт суцах уу? Суу. Би чамайг кофегаар дэлнэ. Баярлалаа. Чамайг хэн гэдэг юм? Намаа. Батог. Чи яаж сургууль сурдаг? Нэгдүгээр сургуульд. Чамтай харс тулах тэр агшин зүрх минь татаа орсон. Харангасан чамдаа харин сэтгэл надад орсон. Яра яран дурласан чамдаа биш ямагт бүхнээ зориулсан. Харангасан чамдаа харин сэтгэл надад орсон. Яра яран дурласан чамдаа биш ямагт бүхнээ зориулсан. Аянга. Ээж чамд юу гэж? Чи энийг хар даа. Энэ номтой сууж байгаа хэн? Танихгүй шүү дээ. Энэ хоёр аймар дотно байсан. Энэ хоёр одоо хаана вэ? Одоо ирж байгаа. Тэгвэл иртэл нь хүлээе. Оо, энэ гараад ирлээ. Өөрч. Намаа орц руу гаруудыг. Тэгэхээр наадах нь ч учир нь болж байна. Ямар. Наадахынхаа урдуур шахаа зогсож байгаа. Чи хөөе. Хэн охиноор орлож байгаа мэдэж гэнэ үү? Ээж. Мэдэхгүй байна уу? Одоо мэдүүлэх юм уу? Аа? Болно болно өөй. Одоо хай наадахаа. Ахиад уулзсан байвал өөртөө гомдоорой мэдэв үү? Энэ удаа элээл өнгөрүүлнэ шүү. Юу вэ? За, юу. За. За, яах вэ? Та хоёрын нэг хэрэг байна. За. Би номтой уулзах гэсэн чинь Аянгаас садлаа. Та хоёр түрүү харгалж чаач. Аянга хаана вэ? Гэрийн хайх. За, харгалаа за. Чарлаа. Хаврын салхийг сөрөн сөрөн чам руу нисээд очих уу. Маргааш чамайг харна гэхээр Хөөе, гурваа. Тэгтэл таних уу? Танихгүй юм байна. Зүгээр. Би харин чамд юм өгөх. Баяртай. Та хоёр гайгүй юу? Гайгүй. Аргалуу. Нөгөө гөлөг шиг төрөллөө. <laughs> За явъя. Уулзсан уу чаарай? Уулзаа уулзаа. За за яв. За юу байцгаана? Өнөөдөр нэг асуудлаа эцэслэнэ шүү дээ. Тэгнэ. Айгаагүй сте. Лээ оръё. Эй. Цагаа хаалгаа над. Яг чаан та хэд аа? Үгүй та хоёр жигэр гаргаж юм гэж тохироо өстэй. Би та гурвыг 91 91-ээр зодох уу? 91 12-оор зодох уу? Аа. Чи тэгээд алиугаар нь зодуулмаар. Аа? Би 99 11-ийг чаваа гүвхүү. 91 11-ийг чаваа гүвхүү. Йоо аймар. Холстож чаддаг чи намайг яг л яруу найраг мэтээр дөнгөж илчээ алдаагүй лаа мэт чиний нүдэнд дасал болсон гуй түрвэнгээ өлгөж орхисон байдаг би. Юу ч н тэгтлээ их соронзтгийг хэлж чадахгүй мөрүүд минь амьсгалдаа бүдэрмэгц чи уруулаа бодож суудаг. Юуг ойлгох гэж чамаас. Өмнө нь би хэнд ч ингэж дурдаж үзээгүй болохоор нэг сарны дор гэж бодохоор одоо сэтгэл тайван хондоо. Чиний над руу харсан тэр хацыг хэзээ ч мартахгүй. Хорвоо өрсөө сэгсэрсэн чамайг.